Та бүхэнд зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ зэг имэн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Хүнд даацын машин механизмын засварчин яаралтай ажилд авна. Утас 94 тэг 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 3 20. Худалдааны зөвлөхийн ажилд урьж байна. Утас 91 тэг 1 21 29 91 тэг 4 43 73. Орон сууц болон автомашин барьцаалсан баг хүүтэй зээл байнга олгоно. Land Cruiser, Lexus болон Prius 20, 30, 41 автомашинуудыг унаж явах дулаан гараж тавих нөхцлөөр барьцаалсан сарын 4% хүүтэй зээл олгоно. Утас 94 тэг тэг 44 48 99 10 44 76 99 11-т дугаар Lexus 570 Land 200 үл хөдлөх хөрөнгө барьцаалж үнэлгээ өндөр шуурхай зээл олгоно. Утас 99 11 23 48 Хамбогд Капитал банк бус санхүүгийн байгууллагын шуурхай зээл олгож байна. Утас 99 11 97 28 Амгалан уус 15-д 380 тогтоо төвийн дулаантай үйлдвэрлэл үйлчилгээ явуулах ажлын байр түрээслүүлнэ. Дотроо устай 0-тоо утас 96 34 48 98 99 51 48 98 8 шарга валютын захад байрлалтай ногоон такт ресторантай байрны 2 дугаар давхарт байрлалтай шинэ офис сургалт үйлчилгээний зориулттай байрыг түрээслүүлнэ. 58 м квадрат утас 99 27 18 27 Бөмбөр худалдааны төвийн урд хотын төвийн А зэрэглэлд байрлалтай Apex төвийн 1 2 4 5 давхарт 13 40 150 м квадрат талбайг хэсэгчлэн болон бүтнээр хямд түрээслүүлнэ. Утас 99 98 08 98 11 10 тэг тэг 29 өрөөтэй 2 давхар 12-ыг харьцах 24 хэмжээтэй нийтийн байр доороо 6 душ 1 саун 1 үсчний өрөөтэй халуун ус бүгд нам даралтаар хаалдаг үл хөдлөхийн гэрчилгээтэй объектыг зарна. Эсвэл найдвартай хүнд удаан хугацаагаар түрээслүүлнэ. Утас 88.1 тэг 152. Москва хороолол супер засвартай 2 өрөө байр зарна. 65.4 м квадрат байрыг яриад зарна. Утас 96 58 15 88 99 17 тэг 1 98. 11 дэх хороолол Америк элчингийн урд хагас тавилгатай нэг өрөө байр түрээслүүлнэ. Утас 99 тэг 1 54 48 99 тэг 1 тэг 3 86. Чингэлтэй дүүрэг 7 буудалд худаг буудалтайгаа ойрхон нийтийн байр хямд түрээслүүлнэ. Үн 100 мянган төгрөг жич муу зуршилгүй тогтоо хүмүүсийг оруулна. Утас 99 25 50 63 88 тэг 4 88 40. Дамбад төв замд буудлын дэргэд ойрхон байрлалтай төвийн усан хангамж орсон бүх цонхон наран тал руу харсан шалны халаалтаа дулаахан цэвэрхэн байрыг сарын 150-аас 180 мянган төгрөгөөр түрээслүүлнэ. Төлбөрийг 3 сараар нь авна. Утас 99 29 14 19 99 тэг 5 90 36. Баянгол ресторан циркийн орчим орон сууцны дунд байрлалтай тусдаа орцтой 2 том 1 жижиг доороо халуун ус хүйтэн устай 0-той өрөөнүүдийг түрээслүүлнэ. Өрөө бүр өөр өөр үнэтэй 80-150 мянган төгрөг. Утас 95 90 48 тэг 8. Шинэ Монгол сургуулийн Чанх урд 13 дугаар хорооллын 66 дугаар байранд гал тогоо том өрөөний тавилгатай 89 м квадрат 3 өрөө байр дулаан гаражийн хамт зарна. Утас 90 40 84 48 98 11 69 71. 2015 онд ашиглалтанд орсон байр нь шинэ нэг өрөө байрыг үн тохиролцсон зарна. Утас 96 96 66 68. Баян Монгол хороолол том тохилог 2 өрөө байр зарах ба жилээр түрээслүүлнэ. Зарах бол төлбөрийг 70%-ыг бэлнээр үлдсэнд нь хувь лизинг өөр хэлбэрүүдээр тохиролцох боломжтой. Утас 99 12 85 78. Америк элчингийн зүүн талд баригдсан 16 давхар байрны 8 давхарт 50 м квадрат 2 өрөө тавилгатай байр гадаад болон дотоодын иргэнд удаан хугацаагаар түрээслүүлнэ. Барьцаа 1 сарын төлбөр авна. Утас 96 тэг 5 45 98 88 тэг 8 45 98. Циркийн зүүн талд 2 өрөө байр зарна. Гал тогоо тусдаа 2 өрөө хуучныхаар 28 м квадрат одооныхоор 43 м квадрат. Утас 91 99 11 22. Гал тогоо тусдаа супер засвартай 3 өрөө байр зарна. Банкны зээлд хамрагдах боломжтой. Туслангийн хаусаар бартер хийж болно. Утас 99 10 53 56. Зайсангийн оргил худалдааны төвийн замын эсрэг талд байрлалтай оргил стар хотгонд 3 өрөө маш дулаахан 7 давхрын 103.7 м квадрат байр зарна. Жиж 50% нь байр машин оролцуулж болно. Утас 99 11 12 88. Дарихийн ганцын буудалд эрүүл тэгш газартай үүдэндээ худагтай бологон хашаатай гүдэг халгатай 64 м квадрат тоосхон хантай палкон байшин яралтай зарна. Бүх бичиг баримт бүрэн 30 сая сайн ярина. Утас 99 22 28 85 99 18 26 17 89 92 81 18. Баянзүрэг товчооны цаан зөвшөөрөлтэй 2 айлын газартай 4-ийг харьцах 8 хэмжээтэй байшинтай хашаа байшин зарна. Утас 88 тэг 7 17 86. Өргөөгийн ард инх баярын зам дагуу 2 өвлийн байшинтай хашаа хямд зарна. Утас 95 99 12 86 98 25 13. Дэнжи мянга тохилог хашаа байшин яаралтай хямд зарна. Утас 99 83 тэг 3 27 89 23 99 77. Баян булаг туслан зуны 2 давхар мөн 1 давхар 1200 м квадрат талбайтай 2 байшин газрын хамт зарна. Утас 90 40 84 48 98 11 69 71. Чингэлтэй дүүрэг зөрхөөлн зуслан эсвэл амьдрах зориултаар хашаа байшин зарна. 388 м квадрат газартай нүүрэн тал нь бологон хашаатай 52 м квадрат тоосхон байшинтай. Утас 99 10 10 19 99 12 71 69 99 75 36 33. Сонгон архан дүүрэгт дүүргийн өөдөөс харсан 20-30 м зайтай юм барьж ашиглах боломжтой. Газрын хэмжээ 380 м квадрат эрүүл тэгш газар байшин 10-ыг харцах 5 хэмжээтэй байрлал сайтай хашаа байшин зарна. Үн 130 сая сайн ярина. Утас 99 8 94 68. Сонгон архан дүүргийн 1-р хороо толгойтод маш эрүүл хөрстэй 2 айлын 1496 м квадрат газар яаралтай зарна. Утас 99 18 55 71 99 82 36 82. Өөрөөсөө ухамс сэлбэртэй, сэлбэртэй модон тавилгатай их 6 хамтаа гэр зарна. Утас 89 14 45 тэг 5. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын математик, физик, геометр, монгол хэл, монгол бичиг, хим, биологи, түүх, нийгэм гэх мэт хичээлүүдээр хоцрогдол арилгаж, төвшин ахиулах, гүнзгийрүүлэх зуны сургалтуудыг тохилог орчинд явуулж байна. Өөрийн гэгээ сургалтын төв утас 98 тэг 7 55 88 91 19 11 98 99 13 20 74. Улсын тэргүүний өргөмжлөлт глобал нөвлөд сургалт боловсролын төв зуны сургалтандаа бага анги, дунд анги, ахлах анги, насан туршид гэсэн насны ангиллуудаар эслэлт авч байна. Хаяг баруун дөрвөн зам Тайм центрийн 6 давхар 602 тот утас 88 81 98 51 99 16 97. Ниаба бүртгэлийн сургалт байнга явагдаж байна. Утас 99 91 23 84. Энэтхэг улсын мэдээллийн технологи аптек World Wide сургалтын төвийн Монгол дахь албан ёсны салбар намрын ээлжилт эсэлтээ авч эхэллээ. Энэтхэг улсын мэргэжлийн дипломтой төгснө. Бүртгэл даваагаас баасан гарагт 9-өөс 20 цаг. Утас 11 32 86 90 99 14 85 72. Дуудлагын жолоочийн үйлчилгээ соёлтой найрсаг, туршлагатай, найдвартай, 100% даатгалтай. Хот дотор 1 цагийн 10,000 төгрөг. Утас 80 88 52 88. Эрүү иргэн захиргаа арбитрийн хэрэг маргаанд хуулийн зөвлөгөө өгч таны зөрчигдсөн эрх ашиг сонирхлыг хамгаалж өмгөөлөгчөөр ажиллана. Утас 99 51 20 50 99 5 29 13 91 91 60 45. 20 ба 40 тонны контейнерууд зарна, тээвэрлэлт хямд хийн. Утас 91 92 93 55 99 18 тэг 5 10. Бүх төрлийн газар шорооны ажил хийн. Утас 94 90 94 90. Палкар байшин барина, барилгын бүх төрлийн ажил хийн. Үүнд өрлөг шавар, дотор засал, цахилгаан болон сангийн ажлыг чанарын өндөр түвшинд хурдан шуурхай хийж гүйцэтгэнэ. Утас 99 57 23 29. Хөвсгөл аймгийн зайран жамцын алтан хундаг бөөгийн өвцөр үзэж бүх төрлийн арга засал хийн. Мөн элэгний вирус, хоолой, ходоодны шар хавдар эдгэн. Утас 99 88 82 69. Чингүн Travel компани Манжуур хот руу 7 хоног бүрийн 4 дахь өдөр, Улаан ууд байгаль нуурын аялал 7 хоног бүрийн 5 дахь өдөр бүр аялуулж байна. Та бүхэн аяллаас өмнө заавал бүртгүүлээрэй. Утас 99 89 29. Нарлаг аялал компани та бүхнийг ихтгэл там Улаан ууд байгаль нуурын 3 шөнө 4 өдрийн аялалдаа урьж байна. Утас 88 тэг 1 31 91 99 14 31 91 89 85 45 45. Хуучны угсармал болон тоосхон барилгад дулаалгын хөөсөн басаа чанартай хямд түргэн шуурхай хийж гүйцэтгэнэ. Өдрийн нар компани утас 96 10 тэг 5 55 94 тэг 5 10 55. Япон, Солонгос, Герман автомашин байнга худалдаж авна. Lexus 475 70, Land 70, 80 95 100 105 200 худалдаж авна. Банк бус санхүүгийн байгууллагаас автомашин чөлөөлж худалдаж авна. Утас 99 86 92 86 96 63 98 86. Land 80 100 105 200, Lexus 4 50 4 70 5 70. Япон, Солонгос, Герман, Америк машин худалдаж авна. Банк бус санхүүгийн байгууллагаас чөлөөлнө. Утас 89 98 63 64 99 13 31 36. 5-ыг харьцах 5, 6-ыг харьцах 6, 7-ыг харьцах 7, 8-ыг харьцах 8, 8-ыг харьцах 10 хэмжээтэй дүнзэн торох болон 4 м 6 м-ийн банз палк зарна. Утас 88.1 тэг 152 90 38 88 89. Гурил зуурч 2-3 минутанд 8 төрлөөр хэрчиж гаргадаг. Бүрэн автомат машин бөөний үнээр зарна. Утас 99 93 24. Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг имэн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа.